төрөө сонирхолтой байсан гэсэн талаар ярихад би зүгээр өнөөдөр хоёр сэт яг хоёр өөртөө ярилцлаа гэдэг мэдсэн сайшна гэсэн сонирхолтой сэдвүүдийг цуглуулж байгаа. Тэрнээс өнөөдөр зүгээр хоёр сэдвийг сонгож авсан хугацаа маань хөрхнөөгүй юу тэр талаар ярьж байгаа юм шиг байна. Юу гэдгийг юу гэж хэлчих вэ тий? Нэгдэх нь болохоор одоо криптокаренси гэдэг талаар. Одоо би 3 жилийн өмнө бакалавр төгссөн гэдэг чинь тэгэхэд би крипто гэдэг нэртэй англиар орчуул криптографи гэж гэдэг нэрлэлээр төгссөн юм байхгүй. Тэгэхээр энэ талаар аль чадхаар хүмүүст богино хугацаанд ингээй ойлгуулчихъя. Яг нэг төрний зарчмаараа. Сонирхолтой ингээй ойлгуулж тайлбарлаж чинь. Чиний нууцлалынхан талаар тий. Тий, тэгээд ягаад тэр ингээд хөгжөөд байгаа, ягаад үнэтэй болоод байгаа. А нөгөөдг нь болохоор би зүгээр сонирхолтой байдлаар европчууд ягаад тарган биш байдгийг гэдэг талаас нь. Ирүүл яг хүний ирүүл мэд талаас нь. Тий. Өшөө асах дундуур нь байвал асаагараа гэнэ. За, крипто чинь шууд тэгээд яриа. Тий. Тий. Аа за. Юун дээр криптокаренси гэдэг одоо сүүл их айгүй үнэтэй болж байгаа юм шүү дээ. А миний хувьд бол яг IT талаас нь харахад бол энэ үнэтэй болох нь ойролцоогоор 3 жилийн өмнө болох хэрэгтэй байсан. Одоо л их хоцорж явж байгаа энэ бол яг байгаль технологи нь агүй супер учраас 3 жилийн өмнө өнөөдрийн одоо өндөрлөлтөд хүрч хэвчтэй байсан. А тэгээд дээрэс нь одоо ирээдүйд очих өндөрлөлтөд ерөөсө хүрээг байгаа гэж би хувьдаа дүгнэж байгаа. Маш их ирээдүй байна. А үн мөн өсөж байгаа талаас нь биш, би яг яагаад энэ ингээд дэлхийн нийт энийг үнэлээд үн өсөж байгаа гэдгийг л гол учрыг нь тайлбарлаад өгчий. За. Тэгэд үлдсэн яагаад хэдэн төгрөг болсон, хэзээ хэдэн төгрөг болсон гэдгийг хэн болгон Google-ээс олоод мэдчихэв. Би яг мэрэгжлийн талаас нь тэр илүү манай танай одоо танай үзэгчдэд сонирхолтой байж магадгүй гэдэг талаас нь зөвхөн би бод хэлий гэж бодоод байна. А за гол шалтгаан нь болохоор мөнгийг цаасаар биш юм электромаягаар хадгалчихж байгаа. Нэгдүгээр шалтгаан яагаад дэлхий дээр хөгжиж байгаа вэ гэвэл энэ нууцлын үед байж болох юм ерөөсө дэлхийн төвхөнд байж болох хамгийн супер технологи. Яаж вэ гэхээр одоо бүх төлбөрийн хэрэгслүүдийг авч үлдээ. Алт байсан тийм ээ эхлээд. Яг хоо зөндөл юм байсан, алт байсан, дараа нь цаас болсон. Дараа нь банкнд кредит карт болчиход байгаа одоогоор бид нэр тий. За би энэ гурван юм яг жишээ авъя л да. Алтыг анх яасан гэхээр хурамч хийж болох уу бас? Хурамч алтан зоос гэдэг хийж болно. Хурамч болохгүй гэхдээ хурамч алтан зоосоор зөндөл 8 явуул. Аа. За. Үнэн гэхдээ жоохон бас аюулгүй жоохон жоохон сул талтай байхгүй 1-2 үе. А дараа нь цаас болсон. Цаасны мөнгө хуурамч долларыг хийдэг мэддэг гэж яриад байж тээ. Хуурамч долларыг хин нэг нь хийх хүсэх юм бол дураараа хийж болно. Аа. Ер нь бол боломжтой шүү дээ. Хин нэг нь мөнгө байгаа дор нь хийчихнэ. А тэгэнгүүт юу байгаа аахгүй. Кредит картыг бол банкны системийг хакертахад айгүй хямдхан байхгүй. Ер нь бол. Аа, тийм. Жишээ нь одоо Шведийн нэг банкыг хакертахыг хүсэх юм бол Америкийн нэг банк, Америкийн нэг том байгууллага хакертахыг хүсэх юм бол дор нь хакерчих. Бүх мэдээллийг аваач юм ингэж болно. Ер нь бол онлайн боломжтой байхгүй. Тэнгүүд амар их мөнгөтэй хүн ямар банкнд мөнгөө хийх вэ гэхэд айгүй том асуудал. Аа. Яг цагаат л бол. Том баячуудын хувьд бол мөнгөө тэгээд Швейцарын банк ягаад алдартай вэ? Тэр банк л хамгаалчихсан. Ягаад Америктэнд банкнд хийхгүй? Ягаад Японд банкнд хийхгүй? Ягаад Швейцэд банкнд хийхгүй? Заавал нисч очиж Швейцарын банкнд очиж тэгж банкнд хийгээд байгаа. Ягаад гэвэл Швейцар тэрийг хамгийн сайн хамгаалдаг газар байхгүй. Тэгсэн чинь тэрнээс нь илүү хамгаалдаг газар үүссэн байхгүй. Аа, за за за. Тэгэхэд тэрэнд криптокаренси гэж байна. Тэр нь болохоор дижитал хэлбэрээр үүсчихэр хэн бугаанч байсан гэсэн тэрийг хамгаалж байна. Хамгаалт нь юу гэхээр математикийн асар хүнд бодлого. Тэгэхэр тэр бодлогыг бодож чадахгүй бол тийшээ хинж нэвтэрч чадахгүй. Аа, за за за. Тэгэнгүүт математикийн бодлогыг зөвхөн тэрнийг хариуг нь мэдж байгаа хүн л бодож чадна. Тэгээд ойролцоогоор хэдэн жилийн дараа криптокаренсиг хакертах вэ гэдэг нь ойлгомжтой. Ойролцоогоор одоо зүгээр инженеэр бодоход зүгээр сайн нууцлалтай үед бол 10 сая жилийн дараа бол нэг хүний юуг бол хакертаж чадна. Нэг хүний аккаунт, нэг хүний хакер. Одоо 10 тэр хугацаанд л одоо тулт ингэж оролцож гэсэн. Таны банкны юуг чинь 10 сая жилийн дараа. Тэгээд хэрэв 10 сар жил танд таалагдахгүй бол та түлхүүрээ жоохон ингэж нэмчихэж байгаа байхгүй. Дүнгийн шууд 20 сая жил болох чинь. Түлхүүрээ та өөрөө сонгож болдог байхгүй. Тэгээд одоогор бол ойролцоогоор нөгөө нэг битээрээ тоолох юм бол яг ердийн компьютер 10 сая жилийн дараа хакердах боломжтой. Тэгээд тэр үед нь тэрийг нь дахиад бүр сайжруулаад хийчихсэн шүү дээ. Тэгэхэр чинь тэр бүр нууцлал. Тэгээд яг ингээд тэр түлхүүрийг нь хакердахгаал яг 9 сая жил болол яг болох гэж байгаа түлхүүрээ өөрчилчихвэл тэгээд дуусна. Дахиад 10 сая жил хэрэгтэй. Тэгэхэр амар их мөнгөтэй хүмүүс мөнгө хамгаалахын тулд энийг хөгжүүлэхээс өөр арга байхгүй. Бүр шаардлагаар гарч ирсэн зүйл байхгүй.
Яг үндэ энийг ингээд олж чадахгүй тэгэл оо шийдэл олж чадахгүй байсан учраас бүгд тэр уултай газар руу нисэл шуцаард очиод ягаад гэсэн байхгүй мөнгө хатгалуулаад ирсэн. Тэнд яг тэр хэрэгцээг нь харсан шуцаарчуд. Бид нэр хамгийн сайн ууна гэдгээ баталж чадсан учраас дэлхийд ингээд шуцаар банк брэнд болчиход байгаа. Тэгэхээр та одоо үнэхэр мөнгөтэй шуцаар банкд хадгалах уу? Крипто хадгалах уу гэвэл онолч хүний хувьд бол крипто хадгалсан илүү найдвартай л гэж хэлнэ. Бүр крипто яг мэддэг хүмүүсийн хувьд бол бүр ийм хошин шогийн мэдрэмжүүд яг англи хэлтэй найзуудтай ярина л та бид нэр хэрвээ харь гаргийнхан ирээд дэлхийн мөнгөийг хакердмаар санагдах юм бол бүх банкыг хакерч гинэ. Аа зөвхөн крипто currency-г л хакерч чадахгүй. Яг хакерч чадж магадгүй гэж бодож байгаа. Тэгээ одоогор хүн төлөвчлөлийн олж чад хамгийн сүрэл нь оргил нь тэр. Крипто currency-г хаад яг тэр талаар ойлгомжгүй. Хакерч ч магадгүй тийм онд технологитой байж магадгүй байхгүй ч гэж боддог. А бусад банк бол асууд биш гэж байгаа. Тэгэхээр хамгийн найдвартай нэгт байгаа. За хоёрт нь болохоор найдвартай нь бол ингээд баталгаатай болчихж байгаа байхгүй. Хоёрт нь болохоор одоо найдвартай нь гэхдээ бас зөндөө юмнууд байгаа л да. Ямар нэгэн засгийн газар хамаарлаггүй. Одоо чи жишээ нь өнөөдөр мөнгө хадгалах гэж доллар авсан байсан чинь дараа жил Америк даймаа хийсээр байгаа доллар унчвал яах вэ? Чи тал мөнгөтэйгээ болчихж байгаа байхгүй. Тэр хин нэгний сайнэр хамааралтай болчихно. Ямар ч орны Европын холбооны евро авлаа гэхэд тэр нь унжиж магадгүй. Тэгэхээр Европод найдаж байгаа байхгүй. Крипто currency-нд хинч найдахгүй учраас тэрний мөнгө илүү найдварт болчихно. Хинээ ч хамаарлаггүй. Швейцар одоо ямар ч орны засгийн газар хамааралгүй байдаг шүү дээ засгийн газар нь. Тийм болохоор тэр мөнгөийг хадгалж чадчихж байгаа байхгүй. Швейцар хадгалуулахад. Яг тэр утгаараа л гэсэн үг. Тэгээд хоёрт нь болохоор хэрэглэхэд айгүй амархан. Яг одоо чи шивэдэд энэ депозит байна. Би чам 100 доллар өнөөдөр өгмөр бай. За 1000 доллар өгмөр бай. За. Хойлоо айгүй төвөгтэй шүү дээ. Би банкн дээр очино. Аха. Тэгээ банк шимтгэл авна 13 доллар авна 13 евро авна. Эсвэл мани крамаар явна 27 евро авна. Тэгээ 1000 доллар 27 авдаг шүү дээ. Ингээд дундаас нь хойлоо жоох мөнгө алдчихлаа да. А тэгээд чи би өнөөдөр явлаа гэхдээ яг хурдан явах юм бол өнөөдөртөө очино. Үгүй бол маргааш ч юм уу нөгөөдөр ч юм уу 7 хоногт очино. За одоо энэ дэс хойлоо Монгол руу мөнгө явуулах асуудал бүр хүнд. Хугацааны хувьд алдагдана, мөнгө дундаа алдана. Тэнгүүд крипто currency энийг шууд хийдсэн. Би чам руу мөнгө явууллаа. 10 секундын дотор яг чи тэрийг үрхэд бэлэн чи мөнгөтэй болчихоо. Чам гар утсаа хахад хангалттай. Интернет хоёр хахад хангалттай. Тэнгүүд амар амар болчих. Яг өнөөдөртэй айгүй хүнд юм шиг байгаа юм. Бид нар нөгөө танилцаагүй болохоо. Тий, айгүй төвөгтэй юм шиг болчихж байгаа. Гэхдээ яг хэрэгэлдэг хүндээ бол би чамд 10 секундын дараа бүрэн мөнгөийг ямар ч яг 100 долларыг 100 долллараар өгчихэж байна. Дунд нь хин нэг хин ч ямар ч мөнгө авахгүй. Тэгэхээр айгүй даваа тал нь тэр айгүй хурдан шин. Ялангуяа юм зарж байгаа хүнд айгүй амар. Банктай очиж гэрээ хийгээл би яг бодит иний зардаг хүн үү гэхгүй зүгээр юм зараа л тэгэл өгчихнэ. Хоёр яг уу энэ дээр нэг юм хэлэхэд хоёр дутагдaltaй тал байгаа. Энэ бол банкнуудад айгүй халтай. Банкнууд крипто currency-г устгахын төлөө ерөөсө бүх бизнесийг болооччихж байгаа байхгүй. Банкны хийдэг ажлыг хийж. Хадгалж ийнү хадгалж чадчих. Дамжуулж ийнү дамжуулж юм худалдаж авчихнуу болж. Хин ч хэрэггүй банк ерөөсө хэрэггүй. Банк тийм ондаг том одоо супер юм байха болцсон. Банкд итгэх шаардлага байхгүй. Зүгээр л хоёлаа хоорондоо байхад л болоо. Чам гар утсан над гар утсан. Интернет би ч мөнгө өгч болно. Хоёлаа мөнгө хадгалчих нь утсан дээр хадгалчих. Хин ч хоёлоогоос нь авч чадахгүй. Тэгээд айгу энгийн байгаа шээ. Энэ талаас нь тайлбарлах юм бол айгу энгийн. Аа, сул тал нь болохоор банкнаар банк нь сул тал нь болохоор банк нарын дургуу хөргөж байгаа. Тэр тал нь сур тал нь. Сайн тал нь буцаад сул тал болсон. Аа. Банкны дургуу хөргөж байгаа. Аа, нэг сул тал нь болохоор яг чи юу ч зарж болно. Жохон хууль бус юм зарж болно. Тэгэхэд би ч мөнгө өгч чинь хинч хойлог нь барьж чадахгүй. Энэ яг та зүгээр айгу мундаг одоо төлбөрийн нэгж учраас тэрийг зарим нэг офсготой хүмүүс буруу талаас ашиглаад байна. Тэгэхээр энэ нь бол гол шалтгаан нь одоо банкнуудын унгаах чинь гол шалтгаан юм. Гэхдээ энэ бол энэний нэг зүгээр нь сул 10 тал нь. Тэрнээс сайн тал нь 90. Тийм болохоор ингээд дэлхийн нийтэд эн чинь ингээд айгүй хурдан хөгжөөд байгаа. Тэгэхээр хэрэглэхэд айгүй амар. Ийм ямар ч усаал хамаарлаггүй. Игээд хамгийн найдвартай хэрэгсэл учраас л хөгжиж байгаа юм л да. А тэгээд тэр хакертахад болохоор зарцуулах хөрөнгө нь ямар ч банкыг хакертахад зарцуулах хөрөнгөнөөс илүү. Тэр хакертахын тулд асар компьютер хэрэгтэй, асар их цахилгаан хэрэгтэй, асар их компьютер хэрэгтэй, хэдэн мянган компьютер хэрэгтэй, хэдэн мянган оюун ухаантай хүн хэрэгтэй. Тэгсээр байтал энийг хакертахаас заа. Тэгээ хакертах үгэнд баталгаагүй, тодорхойгүй. Тэгээ ийм юм яг ямар амар хүмүүс нөгөөтэй ч вэ?
одоо тэгвэл би чамд нэг сонирхолтой юм хэлэх үү? За. Миний зүгээр таамаг шүү. Энийг зүгээр юм онолч хүмүүс хэлэх юм бол намайг одоо нөгөө батлагаагүй юм ярьлаа гэдээ айгүй шүүмжлэн. За. А би бол энийг баг Америкийн эсрэг Японочдод гаргасан байх гэж ховдоо зүгээр таамаглаад байна. Сэжиглээд байгаа шүү. Магадгүй хин нэг энэ дээр элитийн бичсэн байж болох. Би одоогоор уншааг байгаа. Энэ талаар зөндөө хайсан болоо. Одоо Япон бол Америкт айгүй их долларыг өртөө байхгүй. Тэгэхээр Япон долларыг өөрөө хэдэн хэнтэг төлөх хэрэгтэй тийм ээ? Тэгэд төлөх гэхээр йенийх нь ханш унаад долларын ханш өсөөд хизээч юм төлж чадахгүй юм өрн унцсан байхгүй. Тэнгүүт Япон одоо өөрөө төлөхийн тулд дэлхий дээр айгүй том улс байгаа гэдэг. Амар том тэгэл. Одоо Sony нь хэдэн мянган доллар хийдэг. Тэгэл Америкт өөрөө төлөйгөл аваачаад дүнгүүт нь йенийн ханш унцсан, долларын ханш өссөн. Баах нөгөө хүүндээ шатаад хүүгээч төлж чаддаг орон байхгүй. Чүүчээ гэж хүрээ. Дэлхийн нийтээс асар их мөнгө цуглуулж чаддаг. Гэтэл хүүгээ төлж чадахгүй. Тим амир эргүүлэхтэй орон байхгүй. Аа. Айгүй хэцүү өрөвдөлтэй орон. Одоо Монголын өрийг бол хэдэн мянга дахин өржүүлсэн тийм. Тэг яг өрийг нь бодох юм бол алитийн дампуурсан. Тэгсэн амир их юм зараад байдаг. Амир техэнтэй болоод байдаг. Тэгэхэр тэд нэр оюун ухаантай хүмүүс ухраас энэ крипто currency гэдэг юм үсгээд Америкийн доллараас биш нөгөө Японыг нэг төлбөрийн нэг жиг yen биш юу болох гэж байгаа гэж би бодож байна. Биткойн болох гэж байгаа. Тэнгүүтээ дараа доллар унтсан, биткойн өссөн цахад нэгт Америкт хамаарлаг болчихлоо шүү дээ. Өөрөө тэгэхэд хэдхэн биткойноор өрчихэд болчихж байгаа. Тэгэхээр йенийг ингээд өсөх гээд йений ханшаа өөх байх гээд айгүй хичээдэг байхгүй юу? Ягаад бол йений ханш унчихаар өрөнд орчиход байдаг байхгүй юу? Ягаад эдийн засгийн холбох юм бол одоо жишээ нь Монгол ингээд доллар өсөөд шүү дээ. Монгол хүн хичнээн хөдөлмөрлөө дэлхийн хэмжээнд ядуураад байдаг байхгүй юу? Монгол хүн хичнээн цалинга 2 дахин хэсэглээ те. 3 дахин хэсэглээ. Тэгэхдээ долларын ханштай нь харьцуулангуут одоо Америкаас нэг шиг утас авдаг байсан бол одоо нэг шиг утас авдаг хэвээрээ л байна. Хичээл цалин нэмэгдээд. Инфляцид мөнгө нь алдаад байгаа байхгүй. Монгол хүн зүгээр сууж байхад Америк 2 ингээ байж байхад Монгол хүн зүгээр зөксөж байхад инфляцаар 13% ядарч идэг. Энийг би баг Америкд санаандгүй санаантай болон санаандгүй байдлаар Монголын төгрөгийг унагаж яадаг гэж бодчих. Бүх орн яг айлхан Польш гэсэн энэ зовлонтой. Мөнгө нь өргөлж унжаадаг. Тэгэхээр барихын төлөө өдр бүхнээ хийдэг байхгүй. Тэгэхээр Япон энэ өрнөөсөө гаргахын тулд Америкийн долларыг 2 мэгэртэй шүү дээ. Өөрийн гэсэн өндөр нэгжтэй байх хэрэгтэй. А нөгөөт нь болохоор долларын ханшиг унгах хэрэгтэй. Тэгэх юм бол өөрөө төлөх боломж ихсэн. Тэгэхээр миний бодлоор энийг жоохон Японы тагнуулын байгууллага хийсэн байх гэж бодож ин технологи хөгжүүлээд байгаа. Тэгээ энэ нь яг хаада ягаад ингэ бас хөгжөөд байна гэхээр яг жижигээр ярил хүмүүс амар ашигтай. А томоор нь одоо би ярьж штэ асуудал ингэ тавьчаад тэгэхээр ердийн хүмүүсээ би тайлбарч маш энгийн юм аюул. Одоо дэдлаас нь шалтгаан ярьж ийн үг гэхээр эднэр маш олон хооронд амархангар ашигтай. Америкийн одоо нөгөө ийм хүчтэй байдлаас яаж ер нь бол бүх орны дээр валютын ийм дээшээ зоошихоос хайцсангу багасаад улс орнуудад ч гэсэндээ зарим улс орнууд амар ашигтай. Долларын өрөнд орохоо болоо. Япон хүн баг хоорондоо гэрээ хийхэд доллараар хийгээд тэрнийхээ төлөө Америкт баг 10% алдаад байгаа байхгүй. Хойло баг жишээ нэг 8 альцаар нэг 1000 доллар солилцоход тэрнээс доллараар шилжүүлсэн учраас Америк 10% төгчээд байхгүй. Америк баяжаал гэдэг бус дорн ягаал гэдэг. Тэр шиг тэрээс хамаарлаггүй болохыг бас улс орон болгон хүсэж байгаа. Тэр инфляциас улс орон болгон зугатхыг хүсэж байгаа. Тийм болохоор хүссэн үсэгүй крипто currency үнсийнхаа нэгж болгохоос өөр арга байхгүй. Тэгээд энэ одоо энэ гар утас хөгжөөл, технологи хөгжөөл, интернет хөгжөөд одоо энэ боломжтой болж байгаа учраас энэ ингээд шаардлагаар ороод ирж байгаа байхгүй. Шинэд бол одоо дэлхийд айгүй ухаантай болсон учраас энэ крипто currency-г дэмжих орны таанд бол айгүй хурд орж байна. Шивэдэд одоо ингээд зүгээр ингээд одоо инфратик хүн мэдээлэл зүйч хүний хувьд харахад шивэд крипто currency-г устгах уу дэмжих үү гэж бодоход би бүр ямар ч эргэлзээгүй дэмжин л гэж хэлнэ. Бүр уус үнцснээрээ. Ягаад бол шивэдэд энэ хэрэгтэй ашигтай. Польшийн хувьд бол Европын холбоог дарахаас өөр арга байхгүй. Европын холбооноос хамралтай очираас хэрвээ тэд дангаараа байсан бол аль хэдийн бүр крипто currency-г үүсгэчих хүмүүс байсан. Тийм. Яг дахиад жоохон хугацаа хэрэгтэй байх нь шүү дээ, тий. Аа. А үн тэр үед ямар ч ирж болно. Бүр хямдхан ч болч болно, үнэтэй ч болж болно. Заавал өснө гэсэн үг шүү. Зүгээр хэрэглээ болох нь бол тодорхой болчихж байгаа юм л да. Хин зөксөж чадахгүй одоо. Эхлээд банкуу зөксөх гэж сүүлийн 3 жил их оролдож байгаа шүү. Одоо ингээд банкууд бол асар их тэмцэл хийж байгаа. Бүх бизнесийг булааж байгаа байхгүй. Тэгээд одоо улс орнууд Америкуд эд ингээд бүтгэж орж ирж байгаа. Зөндөө олон орнууд. Одоо буцаад дийлэхгүйгээ мэдээд одоо нэг крипто currency-г үнийгээ нэг 2 дахин өсөөд нь шүү дээ. Тэр болгоны өмнө нэг одоо юм болдгоо шүү дээ. Одоо нэг банк жишээ нь крипто currency-г устгахыг хүсээд оролцсны дараа
үн хоёр дахин өсөх байхгүй. Зүгээр өсдөггүй байхгүй. Одоо ингээд доктортай байж байна. Одоо Америк жишээ нь энийг эсэргүүцээ нэг хоол батллаа шүү дээ. Тэгвэл хоёр дахин өснө. Батлахгүй бол яг энэ дээр л байж байна. Нөгөө эсрэг ингээд тэмцэх болгонд нь энэг асар мундаг тохиолдлого учраас зүгээр сураал гараад ирдэг. Ингээд. Яг энэ болгоны нэг сар 2 сарын өмнө өсөлт болгоны өмнө аль нэг олсон юм аль нэг том банк юм ямар нэгэн шийдвэр гаргасан байдаг. Яг энэ криптокаренси бол яг та нарын хувьд адилхан мэдрэгчтэй хүмүүсийн хувьд талтай яг анхаарлаа хандуулж байгаа одоогийн асуудал байна шүү дээ тий. Тий, яг тийм гэсэн. Нэг талаараа бол дэлхийн нийтийн хөл нэгдлээ алхаж байна. Хоёрдугаар зүгээр энэ технологи яаж ажиллаж байгааг мэднэ гэдэг нь өөрөө дэлхийн хүн байгаагийн шинжилтэй. Тий, энийг мэдхгүйгээр нэг хүн хийгээд энийг зүгээр мөнгө үржүүлдэг одоо мөнгөө хийгээ 1000 доллар хийгээ дараа нь 17 сая доллар болгож гаргадаг гэж хэрэгсэл харах юм бол ер нь жоохон буруу. Яг нь тэгэд баяжиж болно л та. Гэхдээ үг онцыг нь мэдээд хийх юм бол илүү үр шимтэй, илүү амттай тий, илүү баясах нь штэ. Азар 1000 доллар хийсэн чинь 2 дахь 10 дахь өсчлөө гэж биш. Би энийг яг мэдчих 1000 доллар хийсэн. Тэр маань одоо ингээд өсчлөө. Одоо би ингээд энэгээр хэрэглээгээ хийгээ болно гэд мэдэрч хийх юм бол тэр нь биений хувьд илүү кайфтай гэж үзэж байна. Бүр Монгол энэ ингээд инфляцит их өртдөг орны хувьд Монголд бараг боломж байдаг бол бүх мөнгөнд төвлөсөхтэй шууд биткойн болчих хэрэгтэй. Тэгэх юм бол Америк ямар ч юу хийгээд бидний инфляцийг зохицуулж чадах байлчих واخгүй. Та бид хоёр хоорондоо нэгэн талхаа хийгээд нэгэн талхаа авчихад инфляциас олж дэлхийн нийтэд хоёул ядарч шээ. 2000 төгрөгөөр би талхыг гэж чам 2000 төгрөгөөр зарлаа шүү дээ. Жилийн турш ингээд хойлоо ингээд 2000 төгрөгөөр зарж шүү дээ. Тэгэхэд долларын ханшийн уналтаас болоод би үйлдвэрлэж байгаа би ч ядуу чи худалдаа авчгаа чи ч ядуу байгаа хэрэг. Энэ ядуу гэдгээс ядуу дахиад Монголын төгрөгийг хэрглэж байгаагийнхаа золиос олгож хойлоо ядарч байгаа хэрэг. Тэгэхээр хойлоо нэг нэг биткойноор хойлоо талхаа солилддаг байсан бол тэ 1000 төгрөг 1000 долларыг хойлоо талхаа солилддаг байсан бол жилийн дараа хойлоо 17 мянган төгрөгөөр хойлоо талхаа солилцох нь вэ шүү дээ. Хоорондоо хэрэглээ болохгүй зүгээр аваа хадгалаад бол утгагүй л дээ. Энэ бол зүгээр яг утгагүй. Тэгэхээр чи хойлоо дэлхий ингэ байж исэн чинь хойлоо биткойн хэрэглэхийн төлөө нэг биткойноор талхаа солилцохын төлөө миний өнөөдөр үйлдвэрлэсэн талхаа 17 мянган долларын үнэтэй чи 17 мянган долларын үнэтэй хойлоо ажиллаж авахд амар их мөнгөтэй болчихсон байхгүй. Хойлоо зүгээр хорондо гүйлгээсээ төлөө баяжчихна л гэсэн үг л дээ. Зүгээр манай Монголын хөнгөнд хэсэгт амар чанга болчихно л гэсэн үг. Доллараас мундаг болчихно л гэсэн үг. Тэгээ яг бүр их хүсэж одоо их хэтэрхий ориоллаар ингэж фантазаар бодох юм бол. Тэгэхээр ингээд ойлгомжтой ер нь ойлгочихчих болоо тий. Ягаад энэ дэлхийд ягаад гэвэл энэ аягүй мундаг учраас хөгжиж гээ. Өмнө хөгжих хэстэйс гэж бодож гээ. Ориоллаа хүрээгүй байгаа. Яг хэрэглээ болсны хадараа л бодит ориоллаа хүрнэ. Аягүй гоё технологи юм. Яг технологийн хувьд бол аягүй гоё. За, эсвэл мэрэгчлийн хүнээс ингээл хоорондоо энэ талаар ч ингээл хүмүүс зөндөө яриад байдаг. Одоо энэ нэвтрүүлгээс үзээд бас тодорхой хэмжээний ойлголтыг авах бах. Тэгэд үргэлжлүүлээд сонирхох, судлахыг хүсэж байгаа хүмүүс бол ерөөсөө онлайн ертөнцийн нээлттэй өөртөө Google дээр харж болно тий. Мэдээлэлээ яаж ч болно гэсэн.